Сайн байна уу үзэгчдээ. 2017 оны 1-р сарын 1-ээс Усан аймагт тэр дундаа нэгдсэн эмнэлгээр хэрэгжиж эхэлсэн нэгдсэн эмнэлгийн эмнэлгийн хэрэгслийн худалдан авах ажиллагаанд нийгмийн игэх хариуцлагыг бэхжүүлэх хамтын хүч төслийн үр дүнгийн талаарх нээлттэй ярилцлага нэвтрүүлэг маань та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. За нэвтрүүлэг эхлэхээ өмнө бас өнөөдрийнхөө зочдоо, эрх мөндөс зочдоо бас танилцуулъя. Transparency International Монгол төрийн бас байгууллагын орон нутгийн чиглүүлэгч за чимэд одоо өнөөдрийн нэвтрүүлэгт маань оролцож байна. За өсвөр үеийн ирээдүйн увс төв төрийн бас байгууллагын тэргүүн төрүүл. За эрүүл мэндийн газрын эмнэлгийн хэрэгсэл тоног төхөөрөмжийн асуудал хариуцсан мэрэгжилтэн оюун. За худалдан авах ажиллагааны түншлэл төрийн бас байгууллагын тэргүүн засаглал болон худалдан авах ажиллагааны зөвлөх отгон жаргалнаар өнөөдрийн нээлттэй ярилцлага нэвтрүүлэгт маань зочноор өргөдөн оролцож байна. Та бүхэндээ өдрийн мэнд төргий. За тэгэхээр энэхүү нэвтрүүлгээр бид бүхэн хамтын хүч төслийн за үр дүн ач холбогдол за өгөөжийн талаар бол иргэддээ за телевиз үзэгчдэд бол нээлттэй мэдээллийг бол хүргэхээр зочид маань хүрэлцэн ирээд байна. За эхний асуултыг жимэд тань тавья. За тэгэхээр нийгмийн игэх хариуцлага гэж ирнэ. Ямар ойлголт вэ? Нийгмийн игэх хариуцлага талаар бас үзэгчтэй мэдээлэл өгөхгүй юу? Сайн бацхан уу? Одоо үзэгчтэй өдрийн мэнд төргий. Нийгмийн хариуцлагыг бэхжүүлэх төслийг Монгол улсын 10 аймаг 3 дүүрэгт 7 сарын хөгжлийн агентлаг Дэлхийн банкны санхүүжилтээр явуулаад одоо олон чухал төслүүдийн нийгмийн салбарын хүрээнд хэрэгжүүлээд үр дүнгээ одоо тооцож байгаамаа. Энэ төслийг хэрэгжүүлсэн 10 аймгийн нэг болох Усан аймагт одоо хэрэгжсэн төслийнхаа үр дүнгийг одоо үзэгчдэнд өнөөдөр танилцуулж одоо хэлцүүлэхээр энд төслийг хэрэгжүүлсэн багийн хүмүүс бид нар цуглдсан байж байгаамаа. За Усан аймагт бол тулгумцсан асуудыг өнгөрсөн одоо 16 оны 6 сард бид нэр бол олон хүмүүсээс асууж судлаж ямар асуудлууд байна вэ гэдгийг бас тодорхойлсон байж байгаа. Ингээд иргэдийн эрүүл мэндийн асуудал бол тийм сайн биш. Ялангуяа эмнэлгийн хэрэгслийн худалдан авалт, эмийн чанарын асуудал бол тийм сайн биш байна гэсэн ийм одоо зүйлийг иргэд маш олноор санал асуулгад өгсөн байгаа. За энэ иргэдийн одоо гаргасан санал асуулгын хүрээнд бид нэ төслийн баг хамтраад ерөнхийдөө энэ ялангуяа хамгийн их одоо хүмүүс үйлчлдэг өдөр тутмын үйлчлэгээ үзүүлж байдаг нэгдсэн эмнэлэг аймгийн 2 дугаар шатлын эмнэлгийг сонгож аваад энэ эмнэлгийн одоо хамгийн одоо гол одоо хүмүүсийг эмчилдэг бүтээгдэхүүн болох эм эмнэлгийн хэрэгсэл худалдан авалтын чанарын асуудлууд нэлээд анхаарлаа хандуулах юм зорилго тавьж энэ төслөө бичиж боловсруулсан байж байгаа. Энэ ерөөсөө л өөрөө энэ асуудал маань иргэдийн дундаас гарч ирсэн. Энэ бол одоо сэргийг хариуцлах юм бас нэг элементтэй. Эх хариуцлага гэдэг бол төрийн үйлчлэгээ, за хоёрын гвшлийн цаг үйлчлэгээ үзүүлж байгаа бүх байгууллагууд эргээд үйлчлэгээ авч байгаа иргэн хоёрын хоорондын амьд харилцаа хэлээд байгаа. Энэ амьд харилцаа бол ерөнхийдөө иргэд тухайн авч байгаа үйлчлэгээ хүртэж байгаа бүтээгдэхүүнийх талаар нэлээд дэлгэрэнгүй ойлголттой байжээч эргээд эннийх талаар одоо зөв канал тавьж, зөв одоо шаардлага тавьж, эргээд энэ зөв шаардах каналтын хүчинд эргээд тэр бүтээгдэхүүний үйлчлэгийн чанар сайжрах энэ үйл явцыг л эргэх хариуцлага гэж яриад байгаа. Тэгэхэд энэ хил хамтаа байгаа, энэ болохгүй бүтэхгүй байгаа гэсний нэм эмнэлгийн хэрэгслийн худалдан авалтын асуудлыг сонгож аваад яагаад энэ одоо ийм одоо асуудлыг сонгож авах гэсэн эргэд өөрснөө санал гаргасан. А тэрнээс гадна хамгийн гол нь эмийн худалдан авалт гэдэг бол тийм одоо нэг ширээ худалдаж авч байгаа худалдан авалттай адилхан байж болохгүй. Ширээ худалдаж авахд хямдхан дөнгө үзмжтэйгээд нэг ширээ авч олно. Гэрээ тэр ширээ амархан нэвтэрчвэл дарна хагтлал хайчна. А гэтэл хариуцлахгүй худалдан авалтын дунд чанар муутай эм эмнэлгийн хэрэгсэл худалдаж авчвал тэр нь хүний биед орцсон. Тэр хүний биеэс тэрийг зайлуулах юм чарахгүй. Эргээд иргэн хохирно. Тийм учраас энэ худалдан авалт бол үнэхээр одоо чанартай хүний одоо эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй чанартай сайн байж гэмийн эмчилгээ авч байгаа хүмүүсийн эмчилгээний чанар сайжирна л гэсэн ийм агуулгын дор манай аймгийн сэдвийг аваад 8 сар хэрэгжүүлээд энэний хүрээнд одоо маш олон одоо төрийн бас байгууллага иргэнийг чадварчулсан
бас төрийн байгууллагуудын худалдан авалтанд оролцдог хяналт тавьдаг хүмүүсийг чад өгчүүлээд өнөөдөр үрдүнгээ хилцгээд сууж агаад таатай байна. За тэгэхээр хамтын хүч төслийг ер нь хэрхэн хэрэгжүүлсэн бэ? За энэ хөл төслийг хэрэгжүүлэх багийн бүрэлдэхүүнд одоо ямар хүмүүс ажиллав? За ямар үр дүн төрөв? Энэ талаар бас та мэдээлэл өгөхгүй юу? Швейцарийн хөгжлийн агентлаг Дэлхийн банкны одоо санхүүжилтээр Увсан аймагт Увсан аймгийн эрүүл мэндийн салбарт эм эмнэлгийн хэрэгслийн худалдан авалт түүний гэрээний хэрэгжилт мөн худалдан авсан эмийг хэрэгжилж байгаа хүмүүс одоо хэр зэрэг үр дүнтэй болов а гэдгийг бид нэр одоо кянах тэгээд хамтран ажиллах зорилгоор энэ төслийг үндсэндээ хэрэгжүүлсэн. За энэ төслийг хэрэгжүүлэхэд маань бид нэр бас бүтц зохион байгуулалтын хувьд бас тодорхой бүтц зохион байгуулалтаар үйл ажиллагаагаа явуулсан байгаа. Орон нутгийн удирдлагын баг гэж ажилласан. Мөн иргэдийн оролцоот олон нийтийн хяналтын хүндлэнгийн хяналтын баг гэж ажилласан. Энэ баг маань одоо төрийн бус байгууллагын одоо 11 төлөөллийг оролцуулаад энэ компаниудтай одоо жишээлбэл гэрээ байгуулж байгаа шүү дээ. Тэр гэрээний хэрэгжилтэнд нь хяналт тавьж энэ эмийн одоо чанар байдал ямар хэмжээнд ирж ийн хугацаанда ирж ийн үү хугацаа хөдөлж ийн үү гэдгийг хянаж гарсан зөрчил дутагдлыг тухай бүр нь одоо арилгуулж ажилласан. Мөн дараагийн нэг зүйл бол бид бүхэн бас юу хяналт судалгааны баг гэдэг ингээд ажилласан байгаа. Энэ баг маань юу хийсэн гэхдээ зэрэг манай нэгдсэн эмнэлэг дээр гэвтэн эмчлүүлэгчдийн одоо хэрэгжилж байгаа эмийн чанар байдалд нь үнэлгээ хийж энэ эмийнхээ одоо талаар мөн мэдээллийг солилцож ингэж ажилласан байгаа. Мөн энэ зэрэгцээгээр манай багийнхан маань бас эрүүл мэндийн салбар тэр дундаа нэгдсэн эмнэлгийн одоо эмчилгээ үйлчлэгээ хэр зэрэг байна вэ гэдгийг иргэдийн онооны картаар судалж мөн иргэдийн онооны картын дүнд гарсан одоо мэдээллүүдийг холбогдох байгууллагууд тухайлбал иргэдийн төлөөлөгчдийн хурал, аймгийн засаг даргын тамгын газар, эрүүл мэндийн газар, нэгдсэн эмнэлэг, төрийн бус байгууллага, худалдан авах ажиллагааны алб гэх мэтчлэнгийн ингээ холбогдох байгууллагуудын одоо төлөөллийг оролцуулан хилцүүлж зөвлөмж гаргаж тэгээд хамтран ажиллаж энэ төслийг бол хэрэгжүүллээ. За энэ төслийг маань ингээд яг хэрэгжүүлэхэд анханасаа нөгөө Transparency International Монгол төрийн бус байгууллага төслийг маань бичиж төслийг маань хэрэгжүүлэх зөвлөхүүдийг одоо сонгож ингэж биднэрт тусалцаа үзүүлсэн байгаа. За орон нутагт болохоор яг энэ төрийн бус байгууллагуудаа бид одоо энэ өсрүү ирээдүйн ус төв манай төрийн бус байгууллага удирдан зохион байгуулж энэ үйл ажиллагааг явуулсан юм аа. За энэ төслийг хэрэгжүүлснээрээ бид нэр юу болваа гэд ингээд харахад бид нэр хамтын ажиллагааг одоо бэхжүүлж чадлаа. Энэ багуудад маань саяхан хилээд байгаа энэ гурван багт маань манах яасан гэдэг зэрэг аймгийн иргэдийн хурлын одоо ажилтан мөн аймгийн болон сумын иргэдийн хурлын төлөөлөгч нийгмийн бодлогын гилтэс, эрүүл мэндийн газар, нэгдсэн эмнэлгийн одоо ажилтнуудаас тэгээд төрийн бус байгууллагын төлөөллийн ажилтнууд оролцож баг болж энэ үйл ажиллагааг явуулсан. Ингэж явуулснараа ер нь төрийн байгууллагын одоо үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулахад төрийн бус байгууллага үнэхээр оролцож хамтран ажилласнараа илүү үр дүнд хүрч болох юм байна гэсэн ийм загварыг одоо бий болгож чадлаа гэсэн ийм үр дүн хэлэх байна. Мөн иргэдэд хүрэх үйлчлэгээнд бас бид нэр тодорхой одоо ё үрдүн гаргасан энэ нь бол иргэдэд нэгдсэн эмнэлэгт гэвтэн эмчилүүлж байгаа иргэдийн эмийн дасгалыг бид нар тооцож үзлээ 9 сарын байдлаар тэгэхэд эмийн дасгалыг бид нар 12.9% бууруулж чадсан байгаа. За мөн эмийн тендер шалгуулалтыг аймгийн хэмжээнд нэгдсэн зохион байгуулалтаар үнэжил одоо явуулсан манай эрүүл мэндийн газар энэ тендер шалгуулалтыг нэгдсэн зохион байгуулалтаа явуулж мөн манай ийм юу худалдан авах ажиллагааны одоо зөвлөх отхон жаргал мөн худалдан авах ажиллагааны инх тайван нар биднэрт зөвлснөөрөө нэгдсэн тендер зохион байгуулалтын одоо баримт бичгийг бид нэр бас боловсронгуй болгож ингэж зохион байгуулж хамтран ажилласнараа 12.9 сая төгрөгийн хэмэлт гаргасан байгаа. Өнөө жилийн эмийн төсвөөс 112 цагийн дээр.
Зүйл бас байсангүй, энэ хооронд бол бас тодорхой хэмжээний бэрхшээлүүд. Ялангуяа бидний зохион байгуулж байгаа үйл ажиллагаанд иргэд оролцох ёстой хүмүүс маань оролцохгүй байх, мөн цаг хугацаанд ирэхгүй байх ийм бэрхшээлүүд бол биднэрт тулгарч ирсэн. За энэ бэрхшээлүүдийг бид нар бас тодорхой хэмжээгээр даван туулах талаар хүмүүстэй зөвлөж хамтарч ажиллаж байна. Дараагийнхаа асуултыг бас худалдан авах ажиллагааны зөвлөх хотгон жаргал танаас бас асууя гэж бодож байна. Тэгэхээр сая бас яригдлаа, эм эмнэлгийн хэрэгсэл бол зөвхөн ширээ санал худалдаж авахтай адил зүйл биш ээ гэж байна. Тэгэхээр эм эмнэлгийн хэрэгслийн худалдан авах ажиллагааны онцлог нь юу байдгийг, иргэд ирэн хэрхэн хяналт тавих боломжтой байдаг вэ? Энэ талаар даваас үзэгчтэй дэлгэрэнгүй мэдээлэл өгөх. За, бүгдээрээ энэ өдрийн мэнд хүргэе. За, эм эмнэлгийн хэрэгслийн худалдан авах ажиллагаа бол ерөнхийдөө онцгой худалдан авах ажиллагаанд тооцогддог. Яагаад гэвэл эрдэнэ таалах юм уу? Одоо эрдэнэ бараар биш. Энэ бол өөрөө эр хүний биед орж, эрүүл мэнд, амь настай холбоотой одоо онцгой бараа гэдэг учраас маш хариуцлагатай худалдан авах ажиллагаа гэж тооцогддог. За, Овс аймаг бол Монгол Улсад анх удаага одоо энэ эмнэлгийн хэрэгслийн худалдан авах ажиллагаанд иргэдийн хяналтыг бий болгож, нийгмийн хариуцлагыг бэхжүүлэх санаачлал гаргаснаар маш онцлог байгаа. Ерөнхийдөө Монгол Улс даяараа эм эмнэлгийн хэрэгслийн худалдан авах ажиллагаа бол нэлээд одоо асуудал давуулсан байдаг. Тийм ч одоо амархан асуудлыг шийдэх боломж багтай. Яагаад гэвэл маш нарийн мэрэгчлийн одоо чадвар шаарддаг. Дээрэс нь хугацаа, тээвэрлэлт гэл тийм ээ. Өөр их энэ төр тухайн одоо эмийнхээ онцлогоос хамаарат энэ бол илүү хайрцангуй юм. Наривчилсан, илүү наривчилсан төлөвлөгөө хуваар байх шаардлагатай, дээрээс нь мэрэгжлийн хүмүүс байнга хяналт тавьчих шаардлагатай юм, онцлог худалдаа авалттай байна. За, тийм ч учраас онцгой худалдаа авах ажиллагаа гэж олон улсын түвшинд үздэг. За, ерөнхийдөө Монгол улсад үдэгүй дэлхийн хэмжээнд энэ эм эмнэлгийн хэрэгслийн худалдаа авах ажиллагаанд иргэд өөрснөө их анхаарал хандуулдаг. Гисэн хэрнээ хэрхэн яаж одоо зөв хандуулж зөв яаж одоо энэ дэрийг хяналт тавьж илүү сайжруулахын төлөө яаж хамтарч ажиллах гэдэг нь мэддэггүй. Энэ хамтын хүч гэдэг төслийн онцлог нь юу вэ гэхээр яг одоо эрүүл мэндийн салбарт өмнө нь ажиллаж байсан туршлагатай одоо хүмүүс болон засаглалын одоо нийгмийн салбарын маш одоо хариуцлагатай бол барьж исэн ийм туршлагатай хүмүүсийн баг бүрдэж чадсанараа их онцлог. Мэдээж энэ одоо дурын иргэн хяналт тавь гэвэл боломжгүй. Заавал энэ дээр чадварчих мэдээлэл авах өөрийгөө бэлтгэсэн байжээч энэ худалдан авах ажиллагаанд хяналт тавих боломж үүдэх зөвхөн энэ төдөөгөө. За, худалдан авах ажиллагаанд хяналт тавьж исэн ийм жишээнүүд бол одоо манай улсын хэмжээнд замын автозамын салбар дэд бүтцэдтэй мөн хөвсгөл өр хангай өмнө нь үсэн аймагуудад хэрэгжиж исэн төслүүд. Эмийн хувьд бол энэ бол цоо шин анхны гэж хэлж олно. Гэхдээ их онцлог нь юу гэхээр маш амжилттай хэрэгжиж болдгийн байна гэдгийг Ус аймгийнхан маань баталж харуулж чадлаа. Нийгмийн их хариуцлага гэдэг ойлголттойго засгийн газрын одоо худалдаа авах ажиллагаа тэр тусмаа эмийн худалдаа авах ажиллагааг одоо холбож тайлбарлах юм бол ерөөсөө төр өөрийнхөө үргээ ард түмэндээ үйлчлэгээ үзүүлэх үндсэн үргээ биелүүлж байгаа олон салбарт тийм ээ. Энэ хүрээнд үйлчлэгээ хүртэж байгаа нөгөө иргэд маань өөрсдөө энэ үйлчлэгийн маань сайн байх хэрэгтэй байна гэдэг одоо өөрийн гэсэн хүсэл санал бодлоо чөлөөтэй солилцож явах хэрэгтэй. Энэ дундаас зөв шийдвэрийг нь хамтдаа зөвшөлдөж гаргаж явах хэрэгтэй. Тэ мэ? Энийг л нийгмийн их хариуцлага зөв хэрэгжиж байна гэж үздэг. Тэгвэл иргэдийн маань яг юу хүсэж байгаа газар хөрсөн дээрээ ямар үйл явдал, ямар юу болоод байгаа гэдгийг бодлого гаргачд маань яг энэ төрийн бас байгууллагууд болон энэ одоо хөндлөнгийн хяналт тавьсан энэ багийнхныхаа хүч одоо дэмжлэгтэйгээр асуудал олж харж байгаа юм. Тэгээд хамтдаа яаж хийх вэ гэдгээ зөвшөөрсөж дараа хэрэгжүүлэх арга хэмжээ төлөвлөгөөгөө боловсруулад явдаг ийм онцлогтой юм байна.
тийм ээ. А тэгэхээр тендер шалгуулалтын дээр хамгийн гол нь хөндлөнгийн байр сууриа маш сайн барих хэрэгтэй. Тэгэхгүйгээр үйл ажиллагаа явагдаж байгаа энэ бол тодорхой хэмжээнд бас нууцлалттай холбоотой байдаг. Тэгэхээр яг энэ одоо хөндлөнгийн хяналт тавихад энэ иргэд маань тодорхой хэмжээний зарчмыг баримталж ажиллах хэрэгтэй. Иргэдийн төлөөлөл буюу энэ хяналтын багийнхан маань сайд орцсон. За хамгийн том зарчим бол энэ дээр бид нар шүүмжлэл биш, тийм ээ? Шүүмжлээд л орхих биш. А асуудлаа харин шүүмжлэлтэйгээр олж хараад эргүүлээд шийдлийг хайж болох хэрэгтэй гэж. Тэгэхээр ихэнх бидний өмнөх одоо практикээр харах юм бол тийм ээ, гол төлөө шүүмжлээд л орхицдаг. Тэгээд цаашаа яаж ахих мэддэггүй орхитуулдаг. А тэгвэл энэ нийгмийн их хариуцлагыг энэ худалдаа хурлаанд авчирсанараа шүүмжлэлтэй байгаа юм байна. Тэгвэл одоо яах вэ? Тэгвэл яаж сайжруулах вэ? Би юу хийх вэ? Та юу хийх вэ? Бүгд эрт яаж хамтрах вэ? Яаж ойлголцох вэ? Энэ зарчмыг л гол нь баримтлаж явахаар амжилтанд хүрэх болдго юм а гэдгийг л харуулж байгаа юм. Төсөл маань хэрэгжээд за үр дүнд хүрээд за манай аймагт худалдаа юм эмнэлгийн хэрэгсэн худалдаа авах за нэг цензуур гэдэг нь стандарт одоо тогтчихжээ шүү дээ тийм ээ. Тэгээ цаашид энийг одоо энэ стандартын дагуу барьж явахд одоо анхаарах зүйлгүй байгаа тэр энэ. Асуугасаа гэж бодчихлоо яг ярилцлагын төсөл хэсэг рүү ялангуяа. Гэхдээ та зөв асуулт асуусанд баярлалаа. Цаашид энэ тогтолцоог авч явах нь хамгийн чухал. Энэ төсөл бол зөвхөн эхлэл суурийн тавьж гэж байгаа. Тэгэхээр цаашаа давж явахын тулд энэ одоо үйл ажиллагаанд оролцогч бүх талууд хамтран ажиллах, цаашдаа хамтран ажиллагааныхаа одоо концепц буюу одоо үндсэн зарчмаа тохирох хэрэгтэй. А мөн энэ дээр иргэдийн төлөөлөгчдийн хурал бас оролцоотой байсан тийм ээ. Дэмжиж ажилласан аймгийн засаг даргын намын газраас гадна аа эрүүл мэндийн газар, нийцийн эмнэлэг хоёр маань үндсэндээ яг төсөл хэрэгжсэн одоо газрууд нь а дэмжиж ажилласан нь бол засаг даргын намын газар нийгмийн бодлогын хэлтэс мөн иргэдийн төлөөлөгчдийн хурал тэн дундаа нийгмийн бодлогын асуудал хариуцсан хороогоо тийм ээ энэ хүмүүс маань бүх одоо бүх процесс хамтарч оролцож чадварч авах суралцаас нь эхлээд үйл ажиллагаа тайлагнах хилцүүлэгт мөн өчигдөр болсон хилцүүлэгт оролцсон байгаа. За эдгээр хүмүүс оролцоод юу ойлгож авсан мэхээр энэ төсөл хэрэгтэй юм байна. Цааш нь цөмөрөө энэ төслөөс одоо ингээ яваад төсний дараа өөрөө Ус аймгийн усчууд бид нар яаж энийгээ цааш авч явах вэ гэдэг талаар бас тодорхой хэмжээнд ярилцсан. А энэ хүрээнд бид нар яасан бэ гэхээр одоо үйл ажиллагаан дээр гарч ирсэн асуудлуудаа тодорхойлоод сайжруулах ажлын төлөвлөгөө, хамтын ажиллагааны төлөвлөгөө гэж гаргасан. За энэ төлөвлөгөөн дээр хинхэн яаж хэрэгжүүлэх юм, хариуцах эзэн хийн гэдгийг наривчилж зоож өгөөд а эргүүлээд энэ төлөвлөгөөгөө эргэж одоо биелэлтийг нь дүгнэх уулзалтуудаа хийж явахаар тохирсон байгаа. Нийт а хоёрдугаарт энэ үйл ажиллагааны тогтвортой байдлыг хангахын тулд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Монгол Улсын Засаг Захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийнхаа дагуу иргэдийн төлөөлөгчдийн хурлууд маш том функц одоо үйл юмнууд байдаг. Одоо чиг үүргүүд орон нутгаар хэрэгжиж байгаа засаг захиргааны үйл ажиллагаанд хяналт тавих, иргэдэд хүрч байгаа төрийн үйлчлэгээ, тийм ээ? Одоо хэрхэн хүрч байгаа хэсгээр иргэдтэйгээ нэг хамтарч ажиллах үүрэг байж идэг. Энэ чиг үүргийг хэрэгжүүлэх хамгийн одоо оновчтой одоо арга хэрэгсэл нь яг энэ нийгмийн их хариуцлагыг бэхжүүлэх замаар хүрэх боломж байдаг. А энэ хүрээнд одоо яг энэ нийгмийн хэрэгслийн худалдаа хашлаганд хяналт тавих энэ багийнхныгаа албан ёсоор сонгон шалгуулдаг. А тэгээд одоо гэрээ байгуулж одоо албан ёсоор хамтарч ажилладаг болох шаардлагатай юм болов уу? А эдгээр хүмүүсийнхаа үйл ажиллагааны журмыг мөн өдөр тутмжийг нь батлах хэрэгтэй. Мөн энэ хүмүүсийг ажиллах боломжоор хангахын тулд нэгдүгээр одоо хүний нөөцөө чадварчлах мөн санхүүгийн нөөцийг бас тодорхой хэмжээнд шийдэх хэрэгтэй. Тэгэхээр санхүүгийн нөөцт нь жишээлбэл одоо бусад аймагуд нийгмийн хариуцлагыг бэхжүүлэхэд иргэний нийгмийн одоо төрөмс байгууллагын чадварчлах мөн тэдний оролцоо маш чухал ач холбогдолтой олж хараад жил бүрийнхээ орон нутгийн төсөвт энэ үйл ажиллагаанд зориулаад олон нийтийн хяналтад зориулсан төсөв солигдог болсон байгаа. Яг энэ хөрш усан ховд аймагт хэдэн сая гэлээ? 90 сая төгрөгийн төсөв яг энэ төсөл хэрэгжснээр сулхахаар шийдвэр гарсан байгаа. Яг энэ төсөл маань 10 аймагт хэрэгжиж байгаа тийм. Нэг аймаг нь ховд, баруун бүсээс ховд ус хоёр аймагт сонгогдсон байгаа. Тэгэхээр ховд аймагт бол боловсролын салбарт хэрэгжсэн олон нийтийн оролцоотой сургууль гэж. А Ус аймагт бол
эрүүл мэндийн салбартаа тэр тусмаа худалдаа хошлоон дээр хэрэгжсэн байна. За тэгэхээр хамтын хүч төсөл хэрэгжсэн байгууллага бол мэдээж одоо эрүүл мэндийн салбар, эрүүл мэндийн газар байгуулга байгаа. Тэгэхээр эрүүл хамтын хүч төслийг хэрэгжүүлэхэд одоо ямар хүндрэл бэрхшээл гарч бай, за ямар үр дүнд хүрсэн бэ, хэрхэн үр дүн үзүүлсэн бэ, энэ тал дээр одоо бас мэдээлөхгүй. За бүгдээрээ нэг өдрийн мэд хүргэе. За эрүүл мэндийн салбарын нийгмийн эрх хариуцлагыг хэрэгжүүлэх нь төслийн хүрээнд одоо Улсын аймгийн хүн амын эмнэлгийн тусламж үйлчлэгээ түүний дотор ийм эмнэлгийн хэрэгслийн хангамж хүртэмжийг нэмэгдүүлэхээр энэ төсөл бол хэрэгжсэн байгаа. За энэ хангамж хүртэмжийн ажил нь бол худалдаа авах ажиллагааны анх эхнээс нь авч одоо суур худалдаа авах ажиллагааны бичиг баримтыг олсруугаа болохоос бол эхэлсэн. А худалдаа авах ажиллагааны зөвлөхүүд ирээд худалдаа авах ажиллагаанд оролцож байгаа талууд, за дээр нь үнэлгээний хорооныхан, а дээр нь хяналтын зөвлөлүүд иргэд төрийн бас байгууллага одоо ахмадын холбооны тэргүүн хүртлээ одоо манай энэ сургалтын сууж бүгдээрээ нийл шатгдсан байгаа. За бид бол өмнө нь худалдаа авах ажиллагааг явуулахдаа ийм бол онцгой таваар, а тийм учраас ийм эмнэлгийн хэрэгслийн худалдаа авах ажиллагааны баримт бичиг бол тусдаа байдаг. Тендерийн баримт бичиг, а тэр бичгийг бол яг одоо зөвлөхүүдийн худалдаа авах ажиллагааны хуулийн хүрээнд хийгээд одоо тендерийг шалгаруулаад явуулдаг гэсэн бол одоо зөвлөхүүдийн хүрээнд бол нарийн одоо процедуруудыг бид нэр заалгаж одоо авснараа иргэдэн чадварцсан, үнэлгээний хорооныхан чадварцсан, үнэлгээний хороонд бол тал талын мэрэгчлээ хүмүүс байгаа. Эдгээр бол чадварцсан, а манай эрүүл мэндийн салбарынхан өдөрлгүүд, за ийм хэрэгслийн хангах ажиллагаанд оролцдог хүмүүс дээр нь болохоор хяналтын зөвлөгөд иргэд олонний төрийн бас байгууллагаас бүрдсэн ийм хяналтын зөвлөгийг бол үнэлгээний хорооныхад иргэд ажилуулсан байгаа. А ингэж ажилуулснараа бид нар одоо энэ худалдаа авах ажиллагааны ил тоо дээдлийг хангах, хариуцлагыг сайжруулах зарчим дээр одоо ими чанар дээр нь голцоо одоо анхаарч ими үнэн дээр биш үн цэнээр нь одоо шалгаруулах ажлыг олол хийж авсан. За энэ ажлыг бол хийхэд бол бэрхшээлтэй асуудлууд байсан. Бид нар бол анх одоо тендерээ зарлаад тендерийн баримт бичгээ одоо манай тендерт оролцоно гэсэн байгууллагууд бол хөрөгчсөн байсан. А тэгээд одоо бидэрт одоо үндэсний зөвлөхүүд ирээд ингээд сургалт хийсний дараагаар бид нар эргэж нөгөө тендерт оролцсон гэсэн байгууллагууд руу альбан тоот явуулаад бид нар ингээд одоо үнэлгээний хууланд заасны дагуу одоо баримт бичгээ өөрчлөлт шинжилгээ боллоо. А тендерийн багцад бол өөрчлөлт оруулахгүй, баримт цэцгийн шаардлагууд өөрчлөлт оруулах учраас одоо 3-аас одоо 6 хоногийн хойшлуулна гэсэн альбан тоот явуулаад одоо тендерийнхээ бичиг баримтд бол үндсэн өөрчлөлтүүдийг хийсэн байгаа. За нэгдүгээрт нь болохоор зэрэг одоо тээвэрлэлтийн асуудлууд дээр одоо өвлийн нөхцөлд хүүтэн үйлрэлд одоо ими чанарыг алдагдуулахгүйгээр тээвэрлж ирэхээр тийм шаардлага хангасан машина одоо зураг хөрөгтэй номер дугаартай гэрээ контрактаа нэг тендерийн бичиг баримтад авсралтаар ирүүлнэ тийм ээ, өөрийнхөө ирүүлж байгаа тендертээ. Хоёрдугаарт нь болохоор бид нэр ими чанарын асуудлуудыг одоо шалгалт тохируулах хийх шинжилгээ хянахаар одоо тэр төсвийн 0.01% одоо зарцуулахаар бол тендерийнхээ тусгай шаардлаганд бол тусгсан байгаа. За тэгээд цааш нь бол ерөнхий шаардлага тусгай нөхцлүүд дээрээ шаардах одоо чанарын асуудлыг сайжруулах, дээр нь нийлүүлэгч нарыг хариуцлагажуулах, а одоо захиалагч нарыг хариуцлагажуулах, аль аль талаас одоо гэрээний хариуцлагыг бэхжүүлэхээр заалтуудыг бол нарийн тусгаж өгсөн. Ингэснээрээ бол бидний одоо анх одоо ийм худалдан авах гэж байгаа баримт бичиг бол чанар чансаатай бол чадсан байгаа. За тэгээд дээр нь одоо энэ иргэдийн хяналт өмнө нь бол байдгүй байсан. Бид одоо захимаар ч юм уу тийм ээ, самбраар ингээд ерөнхийдөө бол тийм компаниуд тийм үнээр одоо ийм багцуудыг нийлүүлэхээр боллоо. Гэл мэдээлэлд өргөдөг байсан бол иргэд хамт олонны оролцоотойгоор тендерийг шалгаруулчихын. Дээр нь болохоор ирж байгаа эмэн дээр нь чанарын шаардлага хангаж гинүү, гэрээнийхээ дагуу нийлүүлж гүй, ямар одоо эмийг нийлүүлнэ гэсэн тэр нь яг ирж гинүүгүй юу, аль нь тасарч байгаа, тасарсан юм дотроос чанар шаардлага хангахгүй юм байх юм бол одоо шивэл маарл бас чанарын шаардлага хангахгүй ирснийг бол олон нийтийн оролцоотойгоор хяналт хийгээд буцаага чанарын шаардлага хангахаар одоо мэсслийн маарлыг авсан жишээтэй. Гэх мэтэр бол гарсан зөрчлүүдийг бол арилгаж ажилсан. За энэ ажлын үр дүнд бол манай
хөдөө сумдын анхудаага бас нэгдсэн тендерт зарласан байгаа. Сумдын тендерт тусдаа эрүүл мэндийн газар нэгдсэн имлэг тусдаа бол тендер шалгуулалтаа хийгээд им имлэгийн хэрэгслийн хангадаг байсан бол энэ удаад бол нэгдсэн байдлаар зохион байгуулснараа бас төсвийн хэмнэлт гаргах гэж төрөө ярьлаа тийм ээ 112.5 сая төгрөгийн хэмнэлтийг бол гаргасан. За энэ бол нөгөө их юм худалдаж авахаараас үнэн харьцангуугаар одоо хэдий ч нэг 10 төгрөг 20 төгрөгөөр буулаач гэсэн одоо 6700 нэрийн эмэн дээр бол бас хэмнэлтээ гаргаж чадсан. За дээр нь болохоор уруулж оншлуурын хангалтыг бол сайжруулад лабораторийн одоо хүлээгдлийг бууруулж иргэдийн одоо цаг завыг хэмнэлсэн лабораторийн тусламж үйлчлэгээний чанар хөтөмжийг дээшлүүлсэн. Энэ жил бол лабораторид ирсэн хүн болгоныг шинжилгээ хийж байгаа шүү дээ. Өмнө нь бол 15 хүн аваад тэгэл дараагийн хүн суулын лабораторид явдаг гэсэн бол тэр хүмүүсийн цагийг хэмнэж, мөнгөний хэмнэж төрдөө одоо даатгалаараа шинжилгээ хийлгэж чинь дээр нь болохоор одоо шинжилгээний чанар бүртгэмж нь бол нэмэгдээд явчихж байгаа. Дээр нь иргэдийн сэтгэл хануулж нэмэгдчихэж байгаа. За имийн дасалтал бол харьцангуй буурсан дасалтыг одоо 3 дугаар удирдлын байдлаар тооцож үзэхэд 12.9% бол буурсан байгаа. За тэгээд сарын эхний одоо 3 хоногт юм уу 5-15 хоногт ими ирээд тэрнээс хойш бол энэ дасраадуудыг хэвтдэг хүмүүс эмтээ үед хэвтгээр очролдог байсан асуудал бол одоо цаашдаа багваагаар буураа явж байна. За энэ дээр бол анхны эхлэлийн одоо энэ сайн зарчмуудыг бид нар ингээд одоо тогтоогоод авчлаа тийм ээ сайн туршлагуудыг бий болгочлаа. Энийгээ бол цааш нь одоо доктортой аваа доктортой гэдгийг хангаж явах асуудал бол бидний өмнө одоо чухал байна. Тэгэхээр энэ асуудлуудаа бол иргэдтэйгээ, хяналтынхаа хүмүүстэйгээ, орон нутгийнхаа төрийн бас байгууллагатайгаа төр ингээд хамтраад шийдэе явах боломжтой боллоо гэж үзэж байна. За нийгмийн нэгэх хариуцлагыг бэхжүүлэх зорилготой 8 сарын хугацаанд хэрэгжсэн за хамтын хүч төслийн одоо үр дүнгийн талаарх одоо мэдээллийг хийж байгаа одоо яг нээлттэй ярилцлага нэвтрүүлэгт маань за иргэдийн төлөөлөл төрөмс байгууллагуудын төлөөллөлүүд бас оролцож байгаа маа. Тэгэхээр бас төрөмс байгууллагын төлөөллийн хувьд бас энэхүү төслийн талаар энэхүү төслийн багийнхаас асуух асуулт байвал станд микрофон нээлттэй. За тэгэхээр Ус аймагт бол сүүлийн саруудад төрөмс байгууллагууд нэгдэж сүлжээ болох юм ажил бол хийгдсэн байгаа. Энэ сүлжээний одоо тэргүүлэгч гэх юм бол манай энэ төслийг хэрэгжүүлэгч Ус одоо ирээдүйн төвгсөн төрүүл юм чинь одоо энэ төрийн бас байгуулга байдгаа. Тэгээ энэ төрийн бас байгуулга маань бусад төрийн бас байгуулгатаас үлгэр жишээ болох үед төрийн үйл ажиллагааг үйлчлэгээ хэнэн сайжруулах ийм төслийг амжилттай хийгээд энэ талаараа одоо бас танилцуулгыг бид олон нийтэд хүргэж байгаа. Ийм нэвтрүүлэг болох юм аа. Энд хүрэлцээрээч гэсэн ийм санал тавиад. Тэгээ энэний дагуу би бол хүрэлцэж ирчээд байж гэн бас олон оролцогчд төслийг одоо хэрэгжүүлэхэд оролцсон олон төлөөлөл бас ирэх байсан байх гэж бодож байна. Тэгээ миний хувьд бол нэгдүгээрт отхын жаргал одоо зохицуулагчээс асуух ийм асуулт байна. Энэ бол Ус аймгийн одоо хинжээнд төрийн үйл ажиллагааг үйлчлэхээ бол олон салбарт хүрдэг тийм ээ ганц эрүүл мэндийн эмнэлгийн салбарт бас биш боловсролын салбарт бас энэ худалдаа авах ажиллагаа магадгүй одоо энэ зам тээврийн салбарт худалдаа авах ажиллагааг л явж л байгаа тийм үү. Тэгвэл эдгээр салбарууд руу тус одоо салбарын чиглэлээр ажилладаг ийм төрийн бас байгууллагатай хамтран ажиллах энэ төслийг одоо тэр салбар руу оруулах ийм боломж юу хэрэг байдаг вэ гэсэн ийм асуулт байна. За мөн одоо манай орон нутгч юм бол төрийн бас байгууллага төсөл авах нэхэр зэрэгэл нэг тийм мөнгө санхүүгийн дэмжлэг шууд авчих гэсэн ийм ойлголт бол их их төрийн бас байгууллагуудын толгойд бол байдаг байхгүй юу. Тэгэхээр саяны одоо энэ төсөл бол нэх мөнгө төргүний дэмжлэг өгөхгүй хэрнээ үйл ажиллагааныхаа цаанаа гарсан үр дүн нь бол 112.9 сая төгрөг хэмжсэн байт юм уу. Тэгэхээр магадгүй орон нутгийн төвшөнд бол 112.9 сая төгрөгийг үлдээж чадсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ бас их томоохон хөрөнгө оруулалт болсон байна. Тийм учраас энэ талаар ер нь бусад төрийн бас байгууллагуудад хамтран ажиллах талаар ийм боломж байдаг бол танай байгууллагын зүгээс бас хэлж өгөөч гэсэн юм саналтай. За асуулт асуусанд баярлалаа. Тэгэхээр нийгмийн их хариуцлагыг бэхжүүлэх гэдэг үндсэн одоо том дээвэр төсөл байгаа шүү дээ. Энэ төслийн хувьд л та нар төрийн үйлчлэгээний аль салбарт яг энэ төслийн схемийг нэвтрүүлэх боломжтой. Өөрөөр хэлбэл юу гэсэн үг гэхээр би түрүүн хэлсэн байгаа тийм хэрвээ иргэдийн төлөөлөгчдийн хурлаас олон нийтийн хяналт одоо нийгмийн их хариуцлагыг бэхжүүлэх чиглэлээр танаах өөрснөө орон нутгийн төсөвтэй эхлээд одоо тодорхой хэмжээний төсөв суулгаад эхлэх юм бол
Альч салбар дөрвөлжсөн салбарыг сонгож олно. А саяын худалдаа хошлоо гэдэг бол нэг жишээ. А боловсролын салбар гэж болно. Боловсролын салбарт жишээлбэл эцэгийн оролцоог илүү одоо эцэгийн сургууль хүүхэд гэсэн гурвалсан оролцоог илүү хангах яг энэ чиглэлийн схемийг хэрэгжүүлэх төсөл гэж болно. За энэ схем гэж юу яриад байна вэ гэхээр анх төсөл маань яаж эхэлсэн бэлээ гэдгийг манайхан бүгдээрээ сая бас зэрэг цухаас нь хэллээ. Эхлээд бид нэр ерөөсөө бүгдээрээ сууж агаад асуудлаа ярьсан. За бид нарт ямар асуудал толгомдож байна вэ? За ингээд төр ингээд үйлчлэгээ үзүүлж байна. Зөндөө олон аппарат байна. Санхүүжилт төр ингээд одоо төсөв баталж байна. Энэ ажиллагааны үр дүн яг хөрсөн дээр иргэдэд яаж хүрч байна вэ? Иргэд маань юу хүсэж байна? Яг энэ дээр сэтгэл ханамжтай байна уу гэдэг талаараа. Тэгвэл энд асуудал байвал юу байна вэ гэдэг талаараа асуудлын мод гэж аргачлаар бид нар уулзалтаа хийсэн анхны. Тэгэхээр яг төслийн зураглал бол яг ингэж хийнэ гэдэг зураглалыг бол бид бүгдээрээ хамтарч гаргасан гэсэн үг. Аха. Тэгээ яг энэ зураглал одоо зураглал хийх семинарыг бол гол одоо үүрэгтэй оролцсон чимэд дарга төрүүл эмч нар маань яг хажууд сууж байна. Их торшлогтой хүмүүсээс та нар бас одоо торшлог судалж болно. За тэгээд асуудлаа тодорхойлох аргачлалаа яасан бэхээр гол одоо асуудал маань проблем тийм ээ бол гол асуудал маань бидний хувьд л гол зорилго болгоод хуурагч хардаг. А тэр асуудлыг үүсгээд байгаа суур шалтгааныг болохоор яг одоо шууд яралтай барьж авах ажлууд гэж хараад хийх зорилтууд гэж хардаг. А тэгээд тэр үүсгэх шалтгаантаа одоо бид нар ажиллахгүй бол тэр асуудал хизээч өөрчлөгдөхгүй. Тэгэхээр бид нар хамгийн гол нь асуудлын мод гэдэг аргачлалын гол зорилго нь шалтгаанаа шууд олж хараад шалтгаантаа ажилладаг. Тэгэхээр нөгөө одоо өвчний шалтгаантаа одоо имчилнэ гэдэг шиг асуудлын шалтгааныг олж харж хамтдаа хин юугаа их үү гэдгээ хуваарлаад тэр шалтгаанаа төлөвлөгөө олгоо явуулдаг. Ийм аргаар. Тэгэхээр энэ схемийг альч салбарт оруулж олно гэдгийг дахин хэлье. За, ерөнхийдөө бид нэр их хэрэгслэгийг бэхжүүлэх нэг төслийг хэрэгжүүлэх одоо төрийн бас байгууллага чадвар хөхөө төрийн бас байгууллагатай болсон гэсэн орон нутгатай. Ягаад гэвэл төрөл эмчийн байгууллага орон нутгад гардан энийг хэрэгжүүлсэн. Энд ганцхан төрөл эмч биш, цэмний цаан өчнөө олон орон нутгийн зөвлөхүүд, орон нутгийн иргэд бас төрийн байгууллагын ажилтнууд хамтарч ажилласан учраас энэ төслийг хэрэгжүүлэх загвар энэ одоо бүх загвар бүхий тим хэрэгжүүлэгч баг энд бол бий болчлаа гэсэн. Тэгэхээр энэ одоо загварыг бол орон нутгийн бүх төрийн бас байгууллагуудад дамжуулаад хуваалцаад цаашдаа нийгмийн хариуцлагыг нийгмийн үйлчлэгөө үзүүлж байгаа, төрийн үйлчлэгөө үзүүлж байгаа. Ер нь хувийн хөвчлийн ч гэсэн үйлчлэгэнүүд байж байгаа. Сайжруулах шаардлагатай. Ийм үйлчлэгэнүүдэд энийг хэрэгжүүлэхийг бэхжүүлэх төслийг бэхжүүлэх ажлыг хийгээд явчих бололцоо бол байж байгаа гэж үзэж байгаа. Ер нь би бас аймгийн удирдлагын хөдөлгөөн хийж явсан хүнийхээ хувьд ярихад сая отхон жаргал зөвлөх яриад нь шүү дээ. Энд хамгийн одоо гол энийг цаашаа аваад явах, доктортой байдлыг аваад явах хүмүүс нь аймгийн хурал шүү. Ялангуяа аймгийн хурлын одоо тэр нийгмийн одоо салбарын хариуцсан бодлогын хороо шүү. Энэ хүмүүс бас манай багт ажилласан энэ хүмүүс бол нэлийн хариуцлагатай ханд байг гэж итгэж байгаа. Яагаад гэвэл бид нэр ямар ч салбар байж болно. Ер нь аймгийн хурлаасаа одоо энэ шинэ оныхаа төсвийг хилцгээр орон нутгийнхаа төсвөөс тодорхой хэмжээний мөнгийг бид нэр энэ одоо их хариуцлагыг бэхжүүлэх тийм үү? Нийгмийн сайн сайхны төлөө бий болох. Нэг хариуцлах гэдэг юм чирээс сайн засагтлын хамгийн сонгодог хэлбэр байхгүй юу? Сайн засаглал бий болохын тулд заавал ч гэдэг хяналтыг л бий болгох хэрэгтэй. Хяналтыг төр өөрөө өөртөө тавих биш, төрийн хяналт хангалттай байна. А иргэний нийгмийн хяналтыг л бий болгож чадсан газар бол сайн засаглал бий болдог. Тэгэхээр энэ сайн засаглалыг бий болгох хөшүүргийг хурлаараа баталж аваад тодорхой хэмжээний төсвийг за хамаагүй дээр ховдо аймаг шиг тийм 90 сая байг ихнийг 50 сая төгрөгийг баталчаад тендер зарлах хэрэгтэй байхгүй юу? За бид нар халамжийн үйлчлэгийн чанарын талаар бид нар бол төрийн бас байгууллагын дунд хяналт тавих одоо ийм тендерийг зарлж байна. Аль эсвэл энэ гудамжны одоо тогтцлын талаар бид нар хяналт тавих иргэний нийгмийн байгууллагын чанарыг бий болгох тийм одоо юу багийг бий болгох тий хяналт тавих багийн хувьд тендер зарлж байна. За энэ имлэг дээр ажилласан тендерийг үргэлжлүүлэх тий ингэж нэгэд төрийн бас байгууллагатай санал тавихад төрийн бас байгууллагууд нь бүгд саналаа бичээд очиж штт. Бид нэр 4 сая төгрөгт, бид нэр 3 сая төгрөгт, бид нэр
10 сая төгрөгийн хяналтыг хийгээд энэ ажлыг бий болгочих. Энэ хяналтын зөв механизмыг тийм үү? Ажил үйлчлэгийг сайжруулах механизмыг бий болгочих гэдэг. Бүгд ингэ хүслээ гаргаад ирэх юм бол энэ бол хэрэгжээд олон салбар бол сайжраад явчих байхгүй. Зөвхөн одоо нэмэгдэр хэрэгцсэн биш. Олон салбараа сайжраад явчих. Ийм ажлуудыг бид нхийн гэдэгт би иргэдийн хурлд ихтгэл дүүрэн байж байгаа. Энэ сайн засаглалыг бий болгохгүй татгалж байгаа ямар ч салбар байхгүй. Улаан Өмнөд коллежийн Талх нарын бовны анги оюуж би гэдэг сүрэгч байна. А оюутнууд бид энэ нэг юу хэрэгжүүлж болох уу? Яаж ирнэ хэрэгжүүлэх үү? Тэгээд хинэлт яг хаанаас яаж мэдгүй өөрөө гэсэн асуулт тавья. Аливаа хүн аз жаргалтай сайн сайхан амьдрахын тулд өөрөө нийгмийнхаа тэр болохгүй байгаа үйл ажиллагаанд итгэвтэй санаачлагтай оролцох ёстой байна. Тэгэхээр юу гэсүг үхтэй зэрэг энэ нийгмийн эгэх хариуцлагыг бэхжүүлнэ гэдэг маань одоо бид бүгдийн хоорондын одоо энд оролцож байгаа бид бүгдийн хоорондын одоо харилцаанаас хоорондын ойлголцлоос зөв ойлголт мэдээллээс ихээхэн зүйл шалтгаалж яд юм байна. Минийдээ бол маш чухал чи асуулт тавилаа. Өнөөдөр ялангуяа одоо энэ оюутнууд сурагчид энэ үеэсээ л энэ засгаа сайн засаглал бий болгож өөрөө сайхан амьдрахын төлөө өөрөө итгэх санаачлагтай ажиллах ёстой юм байна. Ингээд итгэх санаачлагтай ажиллахын тулд яах ёстой юм бэ гэдэг зэрэг хамгийн эхлээд бол тийм зөв мэдээллийг авах ёстой. Зөв мэдээллийг аваад тухайн үйл ажиллагааг сайжруулахын тулд одоо чадварчих хэрэгтэй тэр хүн. Чадварчих хэрэгтэй, мэдлэгтэй болох хэрэгтэй. Дараагийн шатанд бол одоо хамт олноороо өөрөөр хэлбэл төрийн бас байгууллага байдэмүү, иргэдийн бүлэг байдэмүү, ийм зохион байгуулалтаа хэлбэрт орж ийм асуудал байна. Одоо тухайлбал танаа сургууль дээр ирэхэд зүгээр би тийм бичиж байж магадгүй би сайн мэдхгүй юм. Одоо энэ оюутнууд сурагчдыг өглөө одоо ингээд гичээлд ирэхэд тийм ээ бас энэ ороод ирэхэд манай энэ орчин жоохон тийм үзмж молтой ингээд өглөө ороод сургууль руугаа ороод ирэхэд сайхан тийм тав тухтай гэгээлэг орчин байх ёстой байна. Ийм байж чадахгүй байна гэдэг ийм асуудалт гарлаа гэж бодъё. Тэгвэл энэ асуудлыг гэгээлэг сайн сайхан болгохын тулд та нар ийм юмнууд байна. Энийг бид нэр ийм хэмжээнд энийг хийж чадах боломж биднэрт байна. Энийг хамтран хийе гэдэг одоо удирдлагад асуултлаа тавиад тэгээд хамтраад ажиллаад энэ асуудлыг шийдэж байгаа бол үнэхээр бид бүхэн бас өөрийнхөө төлөө өглөө ороход тийм гэгээтэй сайн байх орчноо бүрдүүлж чадах байхгүй юу? Энэ мэтлэнгээр ийм баг зөвлөхгүйгээр эхлээд бид нэр одоо өөртөө таатай орчин сайн сайхан сэтгэл хангалуун байх энэ боломжоо бүрдүүлэх боломж иргэн чамд надад бас байгаамаа. Асуулт асуусан баярлаа. Тэгэхээр хяналт тавина гэдэг бол тийм одоо яг хяналт гэдэг үгнээсээ их болгоомжтой тусахаар үг байгаастай тийм ээ. Хяналт тавихыг хинч хүсдэг үү? Яг намайг хүн хянна гэвэл надад жоохон тийм тэгээд яг намайг хянна гэхээсээ илүү ямар учиртай бол яах ч байгаа юм бол ч гэдэг юм уу тийм ийм одоо хандлага болгоомж үүсдэг учраас яг энэ зохистой зөв иргэний нийгмийн хариуцлагыг бэхжүүлэх хүнлэгийн хандлагыг тавихын тулд нэгдүгээр харилцааны маш зөв хандлагад суралцах хэрэгтэй. Ирэг хандлага. Өөрөөр хэлбэл нөгөө хяналт тавих гэж байгаа. Одоо жишээлбэл та нар сургуулийнхаа үйлчлэгийн хяналт тавих гэж байна шүү дээ, тийм ээ. Сургуулийнхаа үйл ажиллагаанд тэгж боломжтой. Тэхийн тулд яг үг гэхээр маш зөв ирэг хандлагыг өөрсөдөө суулгах нь харилцааны. Тэр нь юу вэ гэхээр асуудлыг маш зөвөр гаргаж ирээд зөв тавьж сурах. Тэ? Жишээлбэл энийгэ болохгүй нэ энэ чи ясан муухай юм болооч гэх юм бол тийм амжилт олохгүй байх. Тэгэхээр багш нараа биднэрт нэг санал байна цөмөрөө уулзъя. Одоо бүр ингэж харилцааны энгийн зүйлээс эхэлдэг. Тэгээд харилцааны эрэг хандлага байснараа ямар ч эсрэгцлийг үүсэхгүй тэрнээс болгоомжлно. Хүмүүс эсрэгцлэхээр яван дундаа муудалцлаа. Сүултээ улс орон эсрэгцүүл дайн хүртэл болдог шүү дээ тийм ээ. Тэгэхээр ерөөсөө хүний ойлголцол эрэг хандлага хамгийн чухал суурь нь гэж ойлгож байна. Тэрнийхээ дараа та бүхэн ерөөсөө шүүмжлэлтэй байгаа зүйлийг гаргаж ирэхдээ энэний буруугаас болчлоо. Тэрний буруугаас болчлоо гэж ярьж ерөөсөө болохгүй. Өөрөөр хэлбэл бид нар буруутныг хайх сонирхолгүй бидний цаад зорилго хүсэл болохоор
энийг сайхан болгоё л гэж байгаа шүү дээ. Тэгэхээр буруудныг олж ирж гаргаж ирдэг газар нь өөр газар байг. Тэ тэртээ тэргүй хууль хяналтын газрууд байдаг. Буруутайг тогтоодог тийм ээ. Бидний зорилго бол буруутныг буюу хин нэгэн хүн рүү чиглэдэггүй. Зөвхөн болохгүй байгаа үйл ажиллагаа нарыг чиглээд энийг сайжруулах боломж нь энэ байна гэдэг санаачлал шийдэл гаргаж ирэх хэрэгтэй. Энгийн тул бид нарт тодорхой хэмжээний тэрэгэ тэр салбараа сайжруулах зүйлээ судлах, мэдэх, мэдээлэх, мэдээлжих, чадварших шаардлага үүсдэг. Тэгэхээр ингэсэн тохиолдолд бид нар нөгөө хүсээдсэн сайн эрг өөрчлөлт авчирна. Аа тэгэхгүй бол одоо юу гэдгийг миний мэдхэр штэ намайг баг байхад л ангийн хурлч гэдэг юм уу, ийм юмний хурл, тэмний хурл гэж болдог байсан л да. Эсвэл одоо байгууллага дээр ч гэсэн шүүмжлэлтэй ханддаг. Тэсэн ирнэ яд засхыгаа ерөөсөө ойлгохтой ярьж чаддггүй. Тэгэхээр энэ шүүмжлээд орхидог хандлага модноос гарч ийн гэж одоо ингэнийр хэлж байна те. Тэгэхээр модонд ороод байгаа нь юу юм гэхээр асуудлаа харин шүүмжлэлтэйгээр харчаад яаж сайжруулах уу гэдгийг дандаа хамтаараа зөв хандлагаар, эрэг хандлагаар ойлголцоод үр дүн гаргах л тэр л схемиг яриад байгаа гэсэн. Юу альт салбарт хэрэгжих боломжтой. Тэгэхээр бол ер нь нийгэм их хариуцлагын төсөл бол заавал нэг асуудлыг хянах зөвхөн одоо худалдан авах үйл ажиллагаатай холбогдох ийм бас төсөл бас биш гэдэг юм бол нэвтрүүлгийн зочдын ярианаас бол анзаарч дээ тийм ээ. Яг нийгмийн өмнө болохгүй магадгүй манай гудамжинд ч юм уу тийм ээ талбай дээр ч юм уу болохгүй байгаа ямар нэгэн асуудлыг иргэн хүн өөрөө олж хараад тэрнийг шийдвэрлэхэд одоо зохиг гаргах замыг боловсруулж хамтарч ажиллаж тэрийг шийдвэрлэх үрдэнд хүрэх ийм алхам бол энэ нийгмийн их хариуцлага юм ба гэдгийг ойлголоо. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо төрийн бас байгууллага ганцаараа хийчих асуудал бас биш болж таарч байна тийм ээ. Иргэн хүмүүс хувь хувьдаа өөр өөрсдийнхээ асуудлыг ярих нэг ялангуяа орон нутгийн телевиз үү тийм үүнд бас нийгмийн асуудлыг хөндөж явдаг. Энэ телевизтэй хүртэл бас хамаарах ийм ойлголт болж таарч байна. Тэгэхээр зэрэг Ус аймгийн хэмжээнд Ус аймгийн төрийн бас байгууллагуудыг нэгтгэж тэдний одоо үйл ажиллагааг сайжруулах, өөрөө өөрсдийг бас чадвахжуулах, бусад төсөл хөтөлбөрүүдэд хамрагдуулах, нэг нэгэндээ мэдсэн сурсныгаа бас ийм зааж зөвлөж туршлах солилцох ийм зорилгоор Ус аймгийн иргэний нийгмийн сүлжээ гэсэн ийм нэгдсэн төрийн бас байгууллага албан ёсоор байгуулагдсан. Энэ төрийн бас байгууллагыг эхлэж байгуулахад бол 13 төрийн бас байгууллагын тэргүүнүүд ирж хуралдаж байгуулсан байгаа. Тэгэхээр цаашид бол энэ төрийн бас байгууллага сүлжээ маань бол одоо гишүүн игнэгээ бол тэлэх боломжтой. Тэгэхээр бусад төрийн бас байгууллагууд ч гэсэн хамтраад ажиллах ийм бүрэн боломж байгаа учраас Ус аймгийн одоо нийт одоо төрийн бас байгууллагууд тэдний удирдлагуудад хандаж бид бол нэгдэх ийм шаардлага, хамтын хүчээр явах шаардлагатай байгаа учраас манай нэгнийд нэгдэх ийм боломж байгаа шүү. Нөгөөдгөр бас цаашлаад бас энд зарим хүмүүсийн хэлсэн санаандар гардаг шиг тухай одоо төрийн бас олон иргэний нийгмийн салбарт шаардлагадах төсөв санхүү тавилттай холбогдох ийм алхам магадгүй яригдах тохиолдолд ч гэсэн бидний одоо самтын хүч чухал. Ийм учраас бас иргэний нийгмийн байгууллагын тэргүүлэгчд удирдлагуудыг бас уриалж манай сүлжээнд бас бүгдээрээ хамтарч ажиллая гэсэн ийм саналтай байна. Энийг бас нэвтрүүлгийн ташрамд бас олон нийтэд хүргэх ийм санаатай байлаа. Та бүхэндээ баярлалаа. За тэгэхээр энэ хүн хамтын хүч төслийн бас гол зорилго нь бол одоо альч төвшин за иргэд за төрийн байгууллагын ажилчид за альч төвшинд одоо хяналт тавих боломжтой гэдгийг бас харуулахыг хичээсэн юм төсөл байсан. За өнөөдрийн нэгтэй ярилцлага нэвтрүүлэгт маань 25 орчимд одоо зочин ирэх одоо ёстой байсан. За гэвч одоо харамсалтай нь за иргэний төлөөлөл, за иргэний байгууллагын төлөөлөлүүдээс бусад нь бол ирсэнгүй. Тэгэхээр за наазынхын Улаангомс сумын засаргын тамгийн газраас одоо багийн дарга нарын төлөөлөл одоо нийгмийн ажилтнуудын багийн нийгмийн ажилтнуудын төлөөлөл ирэх байсан боловч бас харамсалтай ирсэнгүй. Тэгэхээр энэ тухайн энэ хүмүүс бол энэ сууж бас мэдээллийг авах одоо цаашлаад иргэдтэй энэ талаар танилцуулах ёстой хүмүүс байсан боловч ирж одоо арайхан оролцсонгүй. Тэгэхээр цаашид ирэн энэ тодорхой шатны одоо албан тушаалтай энэ хүмүүс маань энэ ийм нийгэм рүү хандсан ийм томоохон ажил одоо ажилд оролцож бас байх ёстой гэдгийг хэлъя. Тэгэхээр за тэгэхээр төрийн үйлчлэгийг үзүүлж байгаа за анхан шатны болон дунд шатны одоо байгууллагын албан тушаалтнууд маань мэдээж энэ нийгмийн игэх хариуцлагыг одоо талаарх мэдээлэл мэдлэгтэй байж байж бид бүхэн одоо нийгэм даяараа олноор одоо сайхан амьдрах тийм боломж бүрдэх юм аа.